kaçır. Hayırdır saat kaçır aşağı. Hayırdır saat. Kaçır ama da çayır kaza hayır. Kaçır artım yıkam nunni koç. Dörtte otak çar. Hayırdır saat kaçır. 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 Hayırdır saat. Yarta kaçır. Çarptım diyeceğim. Nundi kuş. Hayırdır saat kaçır. Ne yarta nurcik şiit çıko. Hayırdır saat kaçır. Hayırdır saat kaçır. Bir darko, bir darko. Bir darko. Ганцхан ургагаар таанар бодоод үз. 125 сая нэг хүнд. Тэгэд эдрээ тавьсан гадаад өрөштэй эдрээ гүш Монголын ард түмэн тэр гадаад бондууд чинь 100 төгрөгч очиагүй. Зөвхөн энэ удгаачдын удгаас өрхөд нэг хүнд 40 сая ихэд аа эдрээ бидний байдлаас ганцхан ургагаас удгаалсан удгаа нь 125 саяга боддоо таанар. Бид нар өнөөдөр төвчөж амдэр гарга байхгүй шүү дээ. Байхгүй бид нар өнөөдөр цаашаа амдрах ямар ч боломжгүй болсон. Энэ баяр орныг өнөөдөр зүгээр л ядуу буураа гэдэг нэр өгөөл Монголын ард түмний дархийг угаагаад тэгэл өөрсдөө ард нь хулгай хийдэг. Хоёрдын сайд гарч ир гарч ирэхгүй бол хувцас өмсөхгүй. Хувцас өмсөд өөр байдлаас та шаардаж болохгүй юм уу? Өчнөө шаардлаач дгүй. 72 цаг, 72 цаг 3 өдөр. Дараагийн шаардлага энэ 4 дахь өдөр шүү дээ. Яагаад энэ ард түмний тоодгүй юм? Эдгээр өөрсдөө бидний хууж гараав шүү дээ. Бидний хууж гарсан шүү дээ. Аа эдгээр бидний төлөөлөг ёстой шүү дээ. Баахгүй шүү дээ. 32 жил мөрөө хөдлөр гэж нэгж бийлээгүй. Зөвхөн өөрсдийг л баяжсан. Та нар ингээ бодоод үз. Энэ талаа уртлаас цааш ингээ баяжуудын хороол, хятадуудын хороол заяа харж гараа. Хаасайг уу хятад. Тэгэл баяжууд ялгарсан. Монголын ард түмэн ерөөсөө энэс хойш гэр хороолд амьдэрчээ. Өөр арга байхгүй бид нар. Хоёрдын цаад гарч ир, гарч иртэл зогсно. Гарч ир гарч ир гарч ир гоо энэ бидний төлөөлөл өстэй а иргэний ирэх зөрчилдөл гараад ир яана арайч тээ тэгэж болохгүй тэгэж буруу юм гарч ир гарч ир гарч ир гарч ир хоёрдыг гарч иргийг л үлэн одоо өөр зам байхгүй энэ хүн энэ дотор байгаа шүү дээ ягаад ерөөсөө сайд хийсэн мэдээлэлийг үүсгэлөө тэн дээр юу гэж бодож байгаа вэ гоо одоо урдид ярдгаал ярьж ийлээ шүү дээ тэр нэг урд нь сонсоогүй сонсол зүйлүүд ээлж шүү дээ тийм юм хийсэн ийм юм хийсэн өөртөө л их хийцэн юм шиг ерөөсөө хуучны юмнуудаа ярьж байж та а эрдэнэ төчөөсөө тэгсэн оюу толгойг тэгсэн энэ тэгсэн гоо ер нь оюу толгой бодоод үзтээ бүгдүүдээ тиймиг баялга гадныг өгчөөд өрөнд ордог уу Монголоос өөр байгаа юм уу хэвчээд байхгүй тэгсэн нөгөө хараа үрийн тэгэлцэн гээд үрийн тэгэлцэн гээд нөгөө тэр яхаараа бид нар өрөнд ортё бид нар 51% авдаг юм уу бид нар баялгаа хийдэг шүү дээ тийм шүү дээ